Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийн эрхэм үзэгч та бүхэндээ бидний нэвтрүүлэг эфирт гарч байгаа энэ өдрийн мэндийг хүргье. Та бүхэн Монгол телевизийнхээ нэвтрүүлгийг хүлээн авна уу? Сэтгүүл зүй чөлөөт ардчилсан хэвлэл мэдээлэл өндөр хөгжсөн Америк оронд Монгол сэтгүүлчийн орон зайг бий болгож 13 дахь жилдээ тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа манай хамт олонний ажил үйлсийг Монголын төр үнэлжээ. Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз Монгол улсаас Америк нэгдсэн улсад суугаа элчин сайдын яамны өргөмжлөлөөр шагнагдсан сайхан мэдээг үзэгч олондоо дуулгахад таатай байна. Элчин сайдын яамны өргөмжлөлд Монгол улсыг гадаадад сурталчлах, хилийн чандад сурч ажиллаж амьдарч буй иргэдээ мэдээллээр хангах чөлөөт эндэрн болсон Зэдвийн сүрэнгийн саран туяа захиралтай Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийн хамт олонны олон жилийн идэвхтэй үйл ажиллагааг өндрөөр үнэлэн энэхүү өргөмжлөлийг дурсгав. Онц бөгөөд бүрэн эрэхэд элчин сайд Яндонгийн Отгон баяр, Вашингтон хот 2021 оны 6 дугаар сарын 21-ний өдөр гэсэн байна. Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийн уран бүтээлчидээ баяр хүргэе. Олон жил бидэнтэй хамт байгаа үзэгч, дэмжигч та бүхэндээ талархаж байна.
Манай нэвтрүүлэг үргэлжилж байна. Америк нэгдсэн улсын Чикаго хотод Монгол улсын консулын газар нээх болсонтой холбогдуулан тайлбар сонсгоё. Чикаго хот нь Америк нэгдсэн улсын Иллиной мужи улсын хамгийн олон хүн амтай хот. Чикагогийн хүн ам 2.8 сая гаруй, харин Чикаго хотын эргэн тойрны жижиг хотуудыг оруулж хүн амыг нь тоолбол 10 сая гаруй хүн амтай гэж 2019 оны статистикт дурдсан байна. Чикаго хэд хэдэн товч нэршлүүдтэй. Тухайлбал Шикаука салхит хот гэхэд мэт. Шикаука гэдэг нь нутгийн индиануудын хэлээр зэрлэг сонгон сармис гэсэн утгатай. Англиар бол зэрлэг сонгон салхит гэдэг нэршлийн хувьд Чикаго хотын улс төр нь их тогтворгүйг илэрхийлдэг учраас салхит хот хэмээн нэрлэсэн гэж үздэг хэсэг байхад зарим нь цагаачд ихтэй хүмүүс Чикаго хотод сууршиж нүүж явах нь элбэг хөдөлгөөн ихтэй учраас ингэж нэрлэдэг гэх нь бий. Цагаагаарын хувьд Монголтой төстэй жилийн 4 улиралтай. Дундаж хүйтэн 1-р сард 7 Цельс, дундаж дулаан 8-р сард нэмэх 20 Цельс. Хэдий хэмжигдэхүүний хувьд төстэй ч гэсэн нуур дагуу байрладаг хот учраас салхи ихтэй байдаг. Салхины болон чигшилтийн үзүүлэлтээр Монголоос өндөр байдаг. Түүхээс нь харахад 1837 оны 3-р сарын 4-нд Чикаго хот үүсгэн байгуулагдажээ. 1871 он Чикаго хот тэр чигтээ галт төмөрт автаж 100 мянга гаруй холд авсан иргэд орон гэргүй хоцорсон гэдэг. Энэ нь Чикаго хотын эрх баригчид төдийгүй Америк нэгдсэн улс даяар гашуун туршлага болж үлдсэн хэдий ч үүнээс үүдэн модоор байшин барилга барих нь аюултай юм. Тиймээс барилгынхаа суур болон гол хэсгүүдийг төмрөөр зангидан барих нь илүү чухал эрсдэл багтаа юм байна гэсэн дүгнэлтэнд хүрч Чикаго хотод дэлхийд анх удаа төмөр каркас ашиглан барилга барьж эхэлсэн байдаг. Бидний сайн мэдэх одоогийн Wills Tower буюу Wills Tower, хуучнаар Sears Tower энд дурдж болно. Чикаго хот 1900 оны эхэнд гэхэд дэлхийн 5 дахь том хот болж чадсан хурдтай хөгжсөн хот юм. Тэнгэр багандсан барилга, жаз, блюзийн хот. Энд Америкийн хамгийн шилдэг инэдмийн клубуд байрладаг. Чикаго олон улсын эдийн засаг, худалдаа, боловсрол, зам тээвэр, цэгнэгийн чухал хотуудын нэг яа харахгүй юм. Чикаго хотын Ohio нисэх онгоцны буудал дэлхийд өндөр ачаалттай нисэх буудлын тоонд ордог. Тус нисэх онгоцны буудал гадаад дотоодын бүхий л нислэгийг үлддэг. Чикагод Америкийн шилдэг 500 байгууллагын жагсаалтанд багтах нэлээд хэдэн компани үүсгэн байгуулагдсан байдаг. Жишээлбэл Allstate, даатгалын байгууллага, Boeing нисэх онгоцны үйлдвэр, Kraft Heinz, McDonald's, Sears, Walgreens, United Airlines гэх мэт байгууллагууд байна. Чикаго хотод мөн дэлхийд үнэлэгдсэн 2 том сургууль байдаг. Эдгээр нь Northwestern их сургууль болон Чикагогийн их сургууль юм. Энэ 2 сургуульд элсэж чадсан байхад тэтгэлэг авах боломж өндөр байдаг. Чикаго хотын хамгийн өндөр барилга бол 110 давхар Wills Tower. Энэ зургийг манай сурагчлах хэсэг Чикагод болсон Америк нэгдсэн улс дахь Монгол эмэгтэйчүүдийн анх дугаар чуулга үзэлтийн үеэр авсан юм. You're on your way to the top of the tallest building. To the moon, Alice. You can watch as we pass awesome. the tallest building monumental structure. You're walking next to a 1,450-foot modern marvel and one of the tower's 104 elevator cars. Wow, my ears are popping. Your trip to the side deck will only take about a minute. That means your elevator is traveling at a speed of more than 24 feet per second. The tower opened its doors in 1960. I feel like I'm taking off an airplane. The west end we're now at 850 feet in San Francisco's Transit. Oh, Bonnie, good one. Try me here. At the Yokohama Landmark Tower, Japan's tallest building. 1,062 feet, stunning Eiffel Tower. Still standing. And now we're here.
From Mongolian TV. Just if you would say. It's nice to be in Chicago, from Canada, in Chicago with my dad, going to a couple hockey games. Awesome, go Hawks. Thank you. I'm from Calgary, Alberta. Watched the game on Friday night. We're going to watch the game tonight, and we've got to go home tomorrow. A long ways home. Thank you very Thanks much. very Thank much. you very much. Someone take one here. манай Чикаго хотод аялах юм бол хамгийн үзэсгэлэнтэй яг хотынхоо төвд бид нэр Millennium Park гэж алдартай байгуулсан. Тэгээд энэ Millennium Park дотроо манай Чикагогийнхан болохоор энийг бин гэж буурдаг бин гэж хэлдэг. Гадаадын жуулч болохоор энийг маань давдан гейттэй үүлэн хаалга гэж нэрлэдэг. Монголчууд маань яг бүрний эдгэрт болохоор бид нэр бүрэн цай гэж нэрлэдэг. Энэ одоо яг харахгүй манай Чикагогийн хамгийн аялал жуулчлалын хаалт ба та энэ цалины маш их тийм архитектурын өвөрмөц дизайнер бүтсэн. Энийг одоо энэ төмрийг ингээд гагнаж тэгээ гадна талаас нь полиш хийж өнгөрч толь болчихсон. Тэгээ та өөрийнхөө гоо тэгээ энэ цалиныг хахад Хүүхдүүдтэй хучаа сангаас ахын байгуулж байгаа уулзалтууд оролцоод өнөөдөр одоо энэ цагаан хоттой гөвлөдтэй аялал хийж байгаадаа маш их талтай байна. Монгол орны өргөн удам нутаг үзэсгэлэнт байгаль, аж амьдрал, зан заншлыг нүдээр үзэхээр зорин ирэх гадаадын жуулчид их байхын зэрэгцээ монголчууд бид өөрсдөө ч эх орноороо аялаж амарч зугаалах дуртай. Гагцхүү дэлхийн нийтийг цочроосон цар тахлын үед энэ бүхэн хязгаарлагдмал байдалтай байна. Одоо үзүүлэх гадаадынхан Монголын тухай цувралаар эх орныхоо 4 цагийн үзэсгэлэнт газруудаар хамтдаа аялцгаая. Lake Hovsgol is located in northern Mongolia and is surrounded by mountains and lush forests. The lake is 14th largest freshwater lake in the world and contains 2% of the world's freshwater supply. There are 46 rivers that flow into Lake Hovsgol, but only the Iging River flows out. The Siling River is one of the most fascinating features of the lake because it connects Lake Hovsgol with the Great Lake Baikal in Siberia. Nomadic people have long told stories of how Lake Hovsgol is the mother sea of Lake Baikal because of the Siling River feeds its fresh water. There are 4 small islands dotting the crystal clear water of the deep lake: Hatanhui, Davanhui, Motunhui, and Bakhui, and that are covered by forests and have different types of endemic rare species. The lake formed by earthquakes thousands of years ago is called
the Mother Sea by Mongolians, and foreigners nicknamed the region the Switzerland of Mongolia because of its beautiful natural beauty. Nearby, Lake Hovsgol is a beautiful region called Дахь. There are over 300 lakes and great diversity of fish species. The pristine nature and varied landscapes of Hovsgol make it a wonderful place to travel during your journeys in Mongolia. There you can arrange horseback riding, hiking, and overland tours. To the far north live the Tsatang, a reindeer herding nomadic people who use reindeer like a horse riding, hunting and food. Reindeer herding can only be practiced at high elevations in the remote Hotelsertig mountains because the reindeer survive by eating lichen. The Tsatang have retained their unique herding lifestyle and shamanic traditions, a religion that has once common throughout Mongolia before the socialist period. The pristine Hotelsertig mountains rim the Дахh and are home to wild animals including endangered species of forest reindeer, Siberian moose, wild sheep called argali, buzzards, and water-tailed eagle. 9 species of fish inhabit the lake, including Siberian grayling and lenok. Adventurous travelers should consider visiting in the wintertime to experience the spectacular ice festival on Lake Hovsgol, celebrated by the local community every February. Hovsgol Protected Area is one of the world's unique places that has been requested to UNESCO to be listed as a World Heritage Site. Genghis Khan was born in this beautiful country that is filled with steppe, forests, mountains, and rivers. Tourists who wish to see the history and legend of Genghis Khan, who invaded and commanded half of the world, can start their journey from the Khenti province, the northeastern Mongolian steppe region of Mongolia. The mountain of Khenti, Dilumboltag, and its near territories are closely related with the life and history of Great Khan. From the beginning of the 20th century, the study of Genghis was accelerated. However, monuments and celebrations were built and organized for his honor.
Due to the fact that he was not suitable with socialist concept, it was prohibited. Consequently, Mongolian communists criticized Genghis and conducted manipulations that lead people to hate him. But as Mongolia became a democratic country, Genghis Khan became back as the proud leader of Mongolians. The native country of Genghis Khan was a secret for a long period of history, and in some way, it was a traditional secret. It is said that Genghis Khan was buried in a very secret tomb in a certain part of the sacred and wild territory. To this day, international teams are still studying and searching its ancient secrets. Legend became alive again. Nowadays, many tourists visit to see the historical country of Genghis Khan. In this country, Genghis Khan was born, first walked, and spent his childhood playing on the ice of Onang River and playing with arrows. Starting from this land, he united the divided nomadic tribes of Mongolia and led half of the world, which makes this place such a strong part of the world's history. Today, the nationalism of Mongolians is prospering, and it could be said that the symbol of our country's freedom is the history and the way of Genghis Khan. The birthday of Genghis Khan is celebrated annually, and in some years, the government performs rituals in sacred mountains which he prayed for. After studying the effect of Genghis Khan's invasion, some European countries nominated him as the Man of the Millennium, which is pleasing news for Mongolians. For Mongolians, Genghis Khan was a great leader and the Man of the Millennium. Nomad's territory was the center of the great empire of one era. Altai Mountains are one of the Central Asian highest mountains and is one of the birthplaces of nomadic civilization. The majestic Altai Mountains are surrounded by steppe and taiga, with summits towering at 4,000 meters high. Rivers and lakes with Mongolian grayling abound in this region, making it a great place for fishing. In recent times, birds spend the winter alongside the Chonharach River, Kharos Lake, and Hirgus Lake. For sacred falcons, young falcons born in that year immigrates, but sacred falcons that are adult and able to catch his foods stay here in winter times.
There's also numerous archaeological sites to visit that serve as a reminder to the long history of nomadic settlement in the Altai Mountains. The Altai are rich in wildlife. The elusive argali sheep and snow leopards traverse the rocky slopes of the Altai around Tavunbog and Tsambar mountains. In the Altai Mountains, travelers can discover pristine wildlife and become acquainted with the many ethnic groups that have lived in the area for centuries. Because of the close proximity to Kazakhstan, there is a large Kazakh population who practice the ancient tradition of hunting with golden eagles. Kazakh men find young eagle chicks and nurture them to become hunting companions. One of the biggest events in Mongolia is the Eagle Hunting Festival in Bayangulgi, Mongolia's westernmost province. It is organized every year to bring Kazakh people together to celebrate their eagle hunting tradition and gives tourists an opportunity to learn about eagle hunting and Kazakh culture and music. Harus Lake, which is located in the valley of the Altai Mountain, exists in the lowland of the Great Mountains of Mongolia. Although the lowlands of the Great Mountains are the biggest watery and marshy region of Mongolia, it is surrounded by dry desert steppe. Due to the reason that the biggest lakes are located in here is remnant of ancient water pool, petrified remnants of ancient animals are greatly found from accumulated sphere of riverbank. The Great Mountains lowland builds up a peculiar environment coupling with lakes, rivers, meadow, marsh, complex, and sandy landshafts. In the front side of the Harus Lake, there is the Great Sub-Zero Mountain of Altai, and on behind it, there is a semi-desert of lowland of great mountains and great lakes existed in its depth. This lake is the main passage point for the migration of birds in the spring and autumn, and is the paradise for many kinds of birds. The largest peak in Mongolia, Tavunbog, is located in the Altai Mountains. Tavunbog, which towers at 4,374 meters, is a popular place for adventure travelers interested in mountaineering. Climbing trips are recommended from July to September when there are low winds and more suitable weather conditions. Main centers of nomadic empires that existed in Central Asia in the past 2,000 years were located in this region. Here exists the first Mongolian Buddhist temple Erdnzu, the ruin of Harhoring city. In this area of territory there are many cultural monuments and natural sites.
Genghis Khan worked to establish a capital in the territory of Harhoring in 1220, and his son, Ugade, built the Khan's palace in 1235. As recorded in the Book of Yuan, over 1,500 workers, including Mongolian craftsmen, many craftsmen from all over the world actively participated in the establishment of Harhoring. Harhoring is one of the biggest cities that ever to be established by Mongolians in that period of time. Harhoring became the main bridge connecting Mongolia with Europe, Asian and Middle Eastern countries. The city hosts many religious monasteries, cultural monuments, libraries, archives, and institutes for study of history. International archaeological investigations of Harhoring are still being conducted as new artifacts continues to be found. The territory of Harhoring exists between the intersections of mountains and steppe, which is most suitable for the lifestyles of Central Asian nomads. Near to the ruins of the ancient capital is Mongolia's first Buddhist center, the Erdenzhou Monastery, which has 108 stupas and walls. This monastery played a major role in the spread of Buddhism in Mongolia. It is said that Erdenzhou Monastery was first built by using the construction materials of Harhoring city. Researchers believe that the present wall of the temple could be the ruin of the great Khan's palace. Artistic constructions and religious cultural artifacts located in Erdenzhou Temple demonstrate the skills of Mongolian craftsmen, and it is the historical evidence of development period of Buddhism in Mongolia. This area is rich of monuments and tombs uncovered by archaeological investigations. Is related to the Bronze Age, Iron Age era of Huns. The first empire existed in Mongolian territory, and states established in Mongolian territory such as Turk, Uyghur, and Khitan. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв орлоо.com. There comes a time when we hear a certain call, when the world
must come together as one. There are people dying, oh, and it's time to lend a hand to life, the greatest gift of all. We can't go on pretending day by day that someone somewhere will soon make a change. We are all the peril, God's break the family. And the truth, you know, love is all we need. We are the world, we are the children, we are the ones who make a better day, so let's start giving. There's a choice we're making, we're saving our lives. It's true, we'll make a better day, just you and me. Well, something in your heart, so they know that someone cares, and their lives We'll be stronger and free, As God has shown us, by turning stone to bread. and so we all must lend a helping hand. We are the world, we are the children, we are the ones to make a better day, so let's start giving. there's a choice we're making, we're saving our own lives. The two will make a better day, just you and me. When you're down and out, there seems no hope at all. Or if you just believe, there's nowhere we can fall. Well,
Монгол үндэстний оршихуйн үндэс суур болсон оюун санааны хөгжил, төлөвшил, дархлаа санамж нь дөрвөн улирлын өнгө төрөх хэм хэмнэл, мөн чанар, амь амьсгалтай салшгүй холбоотой. Нүүдлийн соёл хэмээх ойлголт нь зөвхөн ахуй амьдралаа залан жолоодох төдий хэвшил бус. Байгалийн тэнцвэрийн мөн чанарыг өөрсдийн амьдрал, ухаарал сэхэрлийн нэг хэсэг болгон хэрэглэсэн оюун санааны соёл байсан. Хүмүүний амьдралд эхлэл, төгсгөл хэмээх хил хязгаар байдаг бол харин оюун санааны амьдралд эхлэл, үргэлжлэл, дахин эхлэх, үргэлжлэх гэж бий. Яг л эргэх дөрвөн улирлын төгсгөл үгүй эхлэл шиг, их нүүдэл шиг, уух буудал шиг. Ийм ухаарсан өвгдийн захиас оюун санааны жин тээсэн их нүүдэл болон бидэн рүү илгээжээ. Намрын налгар цагт навчсын түүхийг өгүүлээрэ. Нартын жам богинохон хэмээн гойниглохын шалтгаан энэ дүрхвээ. Хүний амьдрал нэгэн жарнаар, нэгэн зуунаар хэмжигдэх хэдийч хүсэл сэтгэлийн хүч мянган дамждгийг ухааруулж хүрх алсын зорилгод унаа хүсэг болооч нь сурсан эрдэм, хураасан оюун гэдгийг хөвгөд захиж үлдээжээ. Өндөр дээд эцэг өвгдийнхөө захиж хэлж сургаж үлдээсэн сургаал, сануулга, гэрээс даалгавар бүхнээс шүүн тунгааж энэ цагийн урсад элгэн цадан монголчууд та бүхэндээ хүргэж буй өвгдийн захиас цуврал ээлжлэх дөрвөн улирлын нэг намбар цаг дор мэдчилж байна. Их хаан Чингисийн захиас хүн байх үеийн эхлэл 9 эрдмийн сургаал хэмээгчээр уламжлан хүн биш болох хуйг ухаарах өгөөдөө хааны гимшлийн 6 сургаалаар үргэлжилж хүнийг оюунт хүмүүний зэрэгт хүргэж оюуны онс чагтыг тайлах шид хутаг болсон оюуныг нэг чимээгдэх оюун түлхүүр сургаалаар дамжин эртний нүүдэлч монголчуудын хан хөвүүд хатан охиддон хэлж сургасан захиас үгсээр хүрээгэн тэллээ. Оюунан гээсэн үндэстэн оршихуугаан гээснээс ялгаагүй учир Монголын гих оюун санааны үнэт өв өрлөг их сан хөмргөөс туслыгч болов тунгаан авч тарих оюундан шингээхийн уриалга болсон өвгдийн захиасаа эхлүүлье. Туслыг хураавал далай болдог, дуулсныг хураавал эрдэм болдог гэнэм. Эрх мэдэлт их хаан өөрийн орондоо хүндтэй. Эрдэм ухаантай мэрэгэн хүн хаа явсан газартаа хүндтэй. Цэцэг хэдий сайханч нэг зуны чимэг. Чандам нь ус харин нэгэн насны эргэл. Шархтай гөрөөс ганцаар явна. Шудраг хүн цөөнтэй нөхөрлөн. Газарт унсан хүн газрыг тулж босно. Зовлонг таньсан хүн бусдыг дэмнэж босгоно. Сохор хүн сохор хүнээ хөтөлж чадахгүй. Ухаангүй хүн жолоогүй морь хоёр авч давхих нь адил. Усны тусал чулуу нүхлэн уулын үер газар эвдэн. Эрдэмт хүний явдал даруй их мөрний урсгал дөлгөөн. Цагийн уртад нөхөрлөж
хүний сэтгэлийг танина. Замын хол унаж морины сайныг мэднэ. Энэ насны идэ олбор баялаг тэргүүтэн ихэд хитрхи хурж гинэт баян бол босс. Элбэг сүтэ үнэ хэдий шимтэй боловч эцэстэн хожирдгийг санаж сэжиглэн үйлдвэс зохилтой. Зүги цэцгийн бал хураахтан өнгөнд нь хууртаж буй шимэнд нь автах лугайдэл. Зөөж хурааж цуглуулснаа эс бүрэлгэн сахиваас буйн тогтох. Зөв шудраг олз хэмээн чухалчлан сайшаа муй. Хүнийг хатгах хорт могоо мэт сэтгэлтэн өнгө сайтай нэлбэг. Хүнийг хайрлах өр зөөлөн үйлстэн дорой даруу нэх. Цөөхний төлөө олныг жаахны тулд ихийг одоогийн тухайд хожимыг огоот доройтуулан бүү үйлдэн. Энэ биеийн илүүд магтах, эд агуурсанд эс ханах, бусдын сайнд өшөрхөх гурав, буйныг барахын гурван шалтгаан буюу. Унтах нойрон дамташих, хийх үйлэнд зүрхшээх, шалиг үгэнд дурлах гурав. Ажил үрхийн гурван шалтгаан буюу. Хуйлын үйлэнд тачи ангуй, архины амтанд шунангуй, явдлын мөртөс сэрэмжигүй гурав. Өвчнийг үүсгэн үгээр нь доройтохын шалтгаан буюу. Гэмгүйг гисгэн шийтгэх, гэмтнийг өөгшүүлэн цатгах, цагийн жамыг таслах гурав насаан цөвтүүлж амьдралаа багасгахын шалтгаан буюу. Өөрөөсөө илүүг үлэх хүндлэх, өөртөөгөө адлыг даран хөнөх, өөрөөсөө дордыг доромжлон гутаах гурав, ёсыг доройтуулж мөс чанарыг муутгахын шалтгаан буюу. Тэмдэгтэй, мөртэй, үртэй энэ мэт ёсыг өөрөө ч няцсан эсвүүлдэж өрөөлийг ч няцаан ухуулж чадваас цог хиймэр аривдан үйл хэрэг бүтэж нас буян аривдаж үр хүүхэд амар тайвныг олмооё. Хаад ноёд өөрийн орондоо хүндлэгдэн хамаг ухааныг сурагч хүмүүн орон бүхэнд хүндлэгдэн. Зул гагцхүү доторхыг гийгүүлнэ. Нар харин аль бүхнийг гийгүүлнэ. Тиймийн учир нар луга сэтгэл, далай луга эрдэм, тэнгэр луга ухааны тулд амьдар. Мэргэд чуулан зөвшөөрч нийлбэс улас бэхчих. Мунхаг дээрэнгүй нугууд чуулбаас гимиг аривжуулж төрийг худалд мууй хэмээн анхааруулн захиж үлдээсэн өвгдийн захиас дуусашгүй өв дундаршгүй эрдэм билээ. Өвгдийн эрдэм дуусашгүй оюун мандал. Өвгдийн сургаал дундаршгүй өв сан. Өвгдийн ухаан шавхагдашгүй оюун тундарга. Өвгдийн захиас шантрашгүй итгэл найдвар. Эцэг өвгдийнхөө эрдэм ухааны үргэлжлэл. Эцэг өвгдийнхөө сургаал захиасын биелэл. Эрт эдүүгээ холбох ихэ түүх. Түүний ой санамжийн хэлхээс эх орон Монголынхон ирээдүйг бүтээлцэх оюун санааны эзэн болохыг хүсэж буй хэн бүхэнд хаяглан өвгдийн захиасыг илгээв.
Сайн байцгаана уу? Amex компани захирал гинтэн дөржин ганч мөгөж хүн байна. Манай компани 2009 оноос эхлээд үйл ажиллагаагаа явуулж ирсэн улс орнуудын шуудын илгээмжийн үйлчлэлээр эрхэлдэг байгууллага байнамаа. Америкийн нэгдсэн улсын Вашингтон хот болон Нью-Йорк хотуудын монголчуудтайгаа хамтран ажилладаг. 7 хоногийн шуудан илгээмжийн үйлчлүүлэгчид маань 250-аас 300 орчим хүн байдаг. Сардаа бол давхарцсан тоогоор бол 1000 гараа явцдаг. Газрын болон агаарын илгээмж авдаг. Агаарын илгээмж нь 7 хоногт нэг өдөр, газрын шудан нь болохоор сардаа нэг удаа явагддаг. Манай компани олон жилийн үйл ажиллагаагаа явуулсан. 2021 онд 10 жилийн явуулна. Америк Монголын хоорондод доктортой үйл ажиллагаа явуулаад өөрийн гэсэн нэг үйлчлүүлэгчид байр суурьтай болсон компани байгаа. Манайхд бол сэтгэл ханамж бол өндөр байдаг. Манай үйлчлүүлэгч нар та бүхэн манай компаниар үйлчлүүлэхэд бид бүхэн таатай хүлээн авч найдвартай шуурхай үйлчлэх болно. Миний өөр хүүхдүүд Америкийн нэгдсэн улсын Вашингтон хотод 10-аад жил амьдарч байгаа. 2 гэр бүл байдаг. Тэднэртэйгээ бид бүхэн 10-аад жилийн хугацаанд Америк Монголыг холбож ачаа тээш хөргүүлэх, авах, захиалгад бараа хөргүүлэх эдгээр ажлуудыг хийж ирсэн. Энэ компани маань болохоор бидний бараа, ачаа тээшийг хугацаа алдалгүй, чанартай, гэмтэлгүй, маш сайхан сэтгэл ханамжтай үйлчлэгээ үзүүлж идэгт нь сэтгэл хангалттай байдаг юм аа. Энэ Amex компаниар манай гэрүүл 10 гаруй жил үйлчлүүлж байна. Энэ компани бол хамгийн найдвартай биднэрт аятахтай бүх талаар үйлчлдэг. Учраас энэ компаниар үйлчлүүлэх дуртай байдаг. Ингээд та бүхнийг энэ Amex компаниар үйлчлүүлэхийг хүсье. Та бүхэн манай Amex MNG мөн манай бид Монгол компаниудаар үйлчлүүлээрэй. Азин цэжин дээр Монгол гэдэг авгай нэрийг сэжмэрсэлсэн тал шиг сэтгэлтэй уул шиг хүмүүсийн тасар хань гэдгэн мартаж болохгүй. Бадам гарвын гангама 2010 онд Европ твийн ноён оргил Эльбрус 2011 онд Аз твийн ноён оргил Эверест 2012 онд Африк твийн ноён оргил Килиманджаро 2015 онд Хойд Америкийн ноён оргил Денали 2016 онд Өмнөд Америк твийн ноён оргил Аконкагуа 2016 онд Австралия далайн ноён оргил Карстенз пирамид 2016 онд Австрали твийн Косюшка уулын оргил 2016 онд Антарктид твийн ноён оргил Винсон Масик Бадам гарвын гангама. Үүгээр манай ээлжит эфир өндөрлөж байна. Хаач явсан ковидын халдвар хамгааллын дэглэмээ сахиараа. Та бүхэндээ эрүүл энхийг хүсье.